Чатбот таны бизнесийн тоноглол. Харилцан яриа цээс нь түлхүүр үгсийн сан юм. Чатаар хандсан хэрэглэгчдийн текстээс түлхүүр үг танилтын хувь нь илүү тохирсон ярианы сэдэв ажиллаж, хариултыг илгээх зарчмаар харилцан яриа ажилладаг. Админд хялбар болгох үүднээс шинээр бот үүсгэхэд мэндчилгээ, холбоо барих, санал хүсэлт, сөрөг утга, бүтээгдэхүүн, хаяг байршил гэх мэт харилцан ярианы нийтлэг 16 сэдэв агуулсан байдаг. Админ үйл ажиллагааныхаа онцлогт тохируулж түлхүүр үгсээ нэмж хасах, текст болон блокоор хариултаа илгээх тохиргоогоо өөрийн хүссэнээрээ хийх боломжтой. Шинээр түлхүүр үгс оруулсан бол машин сургалт хийж шинэ үгсээ ботондоо цээжлүүлж ажиллагаанд оруулна. Хэрэглэгчдийн бичсэн текстэнд түлхүүр үгээр таньж хариулт өгч чадаагүй хандалтуудаа хариулт өгөөгүй дэд цэс дотор цуглуулдаг. Өөрөөр хэлбэл чатботын сургах хэрэгцээтэй байгаа үгсийг эндээс та харж болно. Чатбот таны бизнесийн тоноглол.